Жастин Батгүй Эрдэнэ төлбөрөөр баталгаа гаргуулсан Өмнөд Африкийн стандарт банкнаас зээлсэн үр төлбөрөө барагдуулаагүй учраас олон улсын арбитражийн шүүх баталгаа гаргасан Эрдэнэ төлбөрийг 51 сая доллар стандарт банкын төлөх ёстой гэдэг шийдвэрийг гаргасан. За энэ нь хүү торгуультайгаа нийлээд 86 сая доллар болсон байдаг. Тэгвэл засгийн газар стандарт банктай хийсэн яриа хэлэлцээрийн хүрээнд 40 сая долларыг төлөөд үр төлбөргүй болох боломж бүрдсэн учраас 40 сая долларыг нь шилжүүлсэн тухай өнгөрсөн 4 сарын эхээр шатарсаад инх төвшин мэдгдсэн. Гэтэл 40 сая долларын асуудал дахин сөхөгдлөө. Учир нь засгийн газар стандарт банкнд 40 сая долларын үр төлбөрийг төлж барагдуулсан эсэх нь эргэлзээ дагуулж эхэллээ. Яг хүлээж авлаа, дансандаа хүлээж авлаа гэсэн мэдээллийг бидэнд ирүүлэхгүй байна. Нэгдүгээр бид нар бодвол юу гэх юм бодвол нэг хувийн компани, одоо хувийн биш юм аа. Энэ юу гэх юм бол төрийн одоо мэдлийн компани эсхийн сангийн 40 сая долларыг хувийн компани руу шилжүүлсэн байгаа. Тэр нь зуучлагч хэл нэрлээд байгаа. А яг энэ зуучлагч компани цаашаагаа хэдий шилжүүлсэн. А нөгөө энэ шилжүүлснийхээ дараа үлдсэн хувь нь хэд байгаа нь ерөөсөө ойлгомжгүй байна. Тийм учраас шууд бид нар стандарт банкнд мөнгө шилжүүлсэн бодвол за ядаж одоо тэр 100 орчим сая доллар байлаа гэхэд тэрний одоо юу гэдэг 40 сая төлсөн юм байна. Үлдснийг нь авахгүй юм байна гэж бид нар бичгээ хүлээгээ 50 сум. Өнөөдрийн хүртэл энэ ямар нэгэн байдлаар ойлгомжгүй байгаа даа болохгүй юу? Стандарт банкны дансанд мөнгө ороогүй гэж би ойлгож байгаа. Тийм. Стандарт банк яг хүлээж авсан тухай мэдээлэл алга. Мэдээж Эрдэнэ төлбөр стандарт банкнд 40 сая долларыг ямар нэгэн асуудалгүй төлөөд үнийг нь зуучлалсан Ocean Partners гэх компани стандарт банкнд энэ мөнгийг нь тушаасан бол өнөөдөр үр төлбөргүй гэсэн бичиг үнэхээр стандарт банкнаас ирсэн байх ёстой байсан биз. Гэтэл засгийн газарт өнөөдрийн хүртэл ийм бичиг ирээгүй байна. Мэдхгүй энэ Эрдэнэ төлбөрийнх өөрийнх нь асуудал шүү. Засгийн газарт огт хамаагүй зүйл. Уг нь засгийн газар Эрдэнэ төлбөрт онцгой дэглэм тогтоож бүх удирдлагыг нь хариуцж байгаа. За иймээс Эрдэнэ төлбөр бие дааж шийдвэр гаргахгүй гэсэн үг. Гэтэл сангийн сайд нь хүртэл стандарт банк 40 сая доллараар авсан эсхийг мэдэхгүй байна.